Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын Засгийн газраас 2017 оны 2-р сарын 17-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн эрүүл эрх хяналт шийдвэрлэх тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн үзэл баримтлал болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хэлц хэсэг асуудлыг хууль зүйн байгуулалтаараа 2017 оны 2-р сарын 9-ний өдрийн хурлаанаар хэлцлээ. Хууль санаачлагч хуулийн төслийг боловсруулахдаа мөрдөн байцаах шүүн тасалгаа ажиллагааны сайн туршлага олон жилийн практикаар шалгагдсан хим хэмжээнүүдийг уламжлан авч үлдэх бусад орны эрүүгийн процессын хуулийг судалж дэвшилтэд зохицуултыг харгалзах Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээ конвенцийн заалт болон нэгдсэн үндэсний байгууллагаас ирүүлсэн зөвлөмжөд нийцүүлэх чиглэлийг барьсан байна. Байнгын орооны хуралдаанаар төслүүдийг хилцэх явцад гишүүд асуулт асууж хариулт авсан байна. Бөгөөд хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн үзэл баримтлал болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн үзэл баримтлал болон түүнтэй хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн байцаан шийдэх хууль хүчингү болсон тооцох тухай терроризмтэй тэмцэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай төлбөрийн чадваргүй яллагдагчид үзүүлэх хууль зүйн тусалцааны тухай хуульд нэмэлт оруулах тухай шүүх шинжилгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай иргэний хуульд өөрчлөлт оруулах тухай иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай захиргааны хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай авилгын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай гэр чохрогчийг хамгаалах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай иргэдээс төрийн байгууллага албан тушаалтанд гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай мал хулгайлах гэмтрэхтэй тэмцэх үрдсэн сэргийлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай шүүхийн иргэдийн төлөөлөгчийн эрх зүйн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай гэмтрэгээс үрдсэн сэргийлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай сэжигтэн яллагдагчийг баримтчлах цагдан орох шийдвэрийг биелүүлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай улс төрийн хил сэрэг тэлмэгтгэцийг цагаатгах тэдэн нөхөн олгор олгох тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хүн худалдаалагтаа тэмцэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай зохиогчийн эрх болон түүнд хамаарах эрхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай татварын эрхийн хуульд өөрчлөлт оруулах тухай хохирогчид нөхөх олгор олгох тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуульчийн эрх зүйн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол улсын шүүхийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг хилцэх хэсэг тухай талаарх хууль зүйн байнгын орооны санал төгөлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.